Нөгөө тэмээн дээрээс наран ойрхон гэдэг шиг л. Бүр би яагаад ийм хамгийн өндөр дээр нь суудсан юм бэ? Энэ одоо баг буурных нь ахлагч махлагч нь юу гэдэг лээ? Чамаа харин Азраг мориноор бол азраг нь юм шүү. Тэмээнийхээ юу гэдэг юм бэ? Буур гэдэг шүү дээ. Буурн дээр суудсан юм шүү. Намайг яагаад юм өндөр дээр суулгах вэ? Хамгийн өндөр шүү дээ. Хамгийн өндөр дээр. Чамайг бүх юм өндөр өндөр. Яг уу нартай ойрхон байх гэдэг. Нартай ойрхон, байгальтайгаа ойрхон, тэмээтэйгээ ойрхон. Надтай ойрхон байна. Энэ өвтлүүлдэг тийм юм шиг байна тий. Тий. Хоёр бүхтэй болохоор ер нь унана гэж бол гайгүй юм шиг шүү дээ. Тий. Өө, ямар тарах юм бэ? Ингээд алгангууд гоо энэ нөгөө миний гоо. Ээ, чи юм чи бөхөөс ихтрээд шүү дээ. Мөө сэгсэрч байна. Бөх нь мөөм юм уу? Бөхөөс ихтрээд. Битэнэ хоёр мөө сэгсэрд байгаа чи гэдэг. Тэр шиг. Танлуу тэмээгээр нүүж явна. Надлуу тэмээгээр нүүж явна уу? Өө, Мөрнөөс илүү гоё юм. морноос илүү гоё юм байна. Бүр шал өөр юм байна. Ямар ч айдсгүй. Тийм. Морчин болохоор нэг ингээд нөгөө дөрөөн дээрээ жоохон ингээд хөлөө яахгүй бол болдгоо шүү дээ. Тий. Энэ тэмээчин болохоор яг тийм байхгүй. Тэгээд амар юм тухтай юм байна. Амар гоё байгаль, амар том тэмээн дээр. Амар гоё залуутай болцож байна гэдэг.